Манай улсын хувьд өмнө жилүүдэд төгөргийн ханшийг Америк долларын эсрэг хамгаалахын тулд төгөргийн хувь зөвөрөд өндөрт барьж ирсэн. Тиймээс төгөргийн ханшийн ам долларын эсрэг дархлаатай болох банкны шинжилгээ хийснээр урт хугацаанд зээлийн хувь буурах боломжтой болно гэлээ. Өндөр хөгжилтэй хөрөнгийн зах зээл хөгжсөн оронд зээлийн хувь тэг буюу зарим нь хасах баланс заадаг байна. Японд бол мөнгөө зөвхөн банкнд хадгалуулахаар тодорхой хугацааны дараа төлбөр төлөд хүү байхгүй. Тэрийг бид нэр хэлбэрчлээд юу гэж ярьдаг вэ? Хасах хүүтэй л гэж ярьдаг л та. Санхүүгийнхан. За Европт бас ялгаа байхгүй. Монголд бол одоо бид нэр хамгийн урт хугацааны одоо энэ том том төслүүдийг үйлдвэрүүдийг барих санхүүжилтийг хаанаас гарах боломж байгаа вэ гэхээр тэтгэврийн сан багтдаг. Төгөргийн ханшийг тогтвортой дархлаатай болгохын тулд экспортын шинжилэл, гадаадын шууд хөрөнгө оруулалтын тасралтгүй урсгал, зээлжих зэрэглэлээр нь дамжуулж ам долларын өртгийг бууруулах боломжтой гэдгийг мөн хэлж байна. Төгөргийн ханшийг тогтвортой байлгах гэдэг чинь өөрөө нэг хүний хийдэг ажил биш, улсаараа тэмцдэг ажил. Одоо бид чөлөөт зах зээлд нь орхиод найдад компаниуд өөрсдөө очроо олно гэх юм бол чадахгүй. Яа тэгэхэр бидний уртхан талд аимшигтай баг өртгтэй аимшигтай том зах зээл байж гэнэ. Бид тийшээ экспорт хийхэд бол яах вэ? Нэг компани чадахгүй. А нэг бодлогоор хийх хэрэгтэй гэж хэлээд байгаа. Бодлого гэдэг нь орол хамаг юм зөвхүүлэл үн ханшийн тохируулдаг гэсэн үг биш. Бодлого гэдэг маань санхүүжилтийн бэлтэж үг, хууль эрх зорчны гаргаж үг. Тэ? А тэгэд тэр бусад юмнаас нь гараад татчих. Бити мөнгөтэй орцолдог даа шүү дээ. Тэ? Мөнгөтэй орцолдохоор л асуудал үүсэж байгаа шүү дээ. Зээлийнхэн өндөр байх нь компани бизнес эрхлэх боломжийг хязгаарлаж, бараа бүтээгдэхүүний үнийг нэмэгдүүлдэг байна. Жишээ нь хэрвээ зээлийнхүү жилийн 9% буюу нэг оронтой тоонд орж буурвал шинээр баригдсан орон сууцны үн 1 метр квадрат нь 100 орчим мянган төгрөгөөр буурах боломжтойг шинжээч хэлж байна. Харин өндөр хүүн өрхийн худалдан авалт зөргөөр нөлөөлж банкуудын зээлийн чанаргүйдлийг нэмэгдүүлж ашигтай ажлыг бууруулдаг байна.